дийлэнх олонх нь нэг намынх байна. Тэгэхээр парламент засгийн газар хоёр өөрөө нэгдмэл сонирхолтой байдаг. Тэгэхээр энэ нэгдмэл сонирхолтой үед одоо дур зоргоороо авирлах янз бүрийн зүйлүүд бол гардаг. Тэгэхээр улс орны туршлагуудыг харж яхад бол засгийн газар нь одоо юу гэдгийг хөрөнгө мөнгө авахгүйгээ зарим чухал одоо байгууллагуудыг татан буулгах жишээтэй. Тэгээ ийм үед энэ тэнцвэр алдагддаг. Тэгэхээр ийм үед яг намын харьяалалаас төдгөлдсөн цорын ганц хууль санаачлах субъект бол ерөнхийлөгч байгаа. Тийм учраас энэ ерөнхийлөгчийн энийг бол хязгаарлах нь туйлын буруу. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ алдагдах юм бол нөгөө бидний арчлын тэнцвэр одоо арс нийгмийн тэнцвэр алдагдна. Нөгөө дарангуйл руу явна. Хит нэг намын одоо үзэл бодол руу орно. Тийм учраас бид бол эндээс бол зайлсхийх ёстой. За хоёр дахь чухал асуудал бол үндсэн хувьд бол ерөнхийлөгч бол Монгол Улсын төрийн тэргүүн гэж заа. Тэгэхээр энэ төрийн одоо маш олон гүйцэтгэж байгаа чухал чиг үүргүүд байгаа, зохицуултууд байгаа, нийгмийн харилцаа. Тэгэхээр энэнд ерөнхийлөгч өөрөө оролцохгүй, хууль санаачлахгүйгээр энийг зохицуулах ямар ч одоо боломж байхгүй. Гэтэл үндсэн хуулийнхаа 6 зүйлээр ерөнхийлөгчийг ийм зүйлд одоо оролцноо, төрийн бүх одоо харилцааг зохицуулахад оролцноо гэж заачаад энэ хууль санаачлах эрх нь бол одоо хязгаарлах нь туйлын буруу. За 3 дахь чухал асуудал бол энэ 33 дугаар зүйлээр хязгаарлсан байгаа. Тэгэхээр би ерөнхийлөгчийн тамгын газрын дарга шижрээс сүмээр байна. Яг үндсэн хууль хилэлцэж байх үед энэ 33 дугаар зүйл ер нь яригдсан юм уу? Яригдаагүй юм уу? Энийг та бас нэг хариулаарай. Ер нь үндсэн хуулиас давсан одоо тийм одоо хууль гэж байхгүй. За 4 дахь чухал асуудал бол мандатын хүчин чадал, хүч чадал гэж байгаа. За энэ юу гэхээр одоо сая 20 оны сонгуулиар 6300 хүний санал аваад сонгогдсон улсын хурлын гишүүн байна. Гэтэл ерөнхийлөгч бараг 630 мянган хүний санал авсан. Тэгэхээр энэ 630 мянган хүний санал авсан одоо ард түмний ерөнхийлөгчийг нэг жижиг төргийн 6 мянган санал авсан хүн эрхийг хязгаарлана гэдэг бол өөрөө бас их одоо ерөнхийдөө зөвхөн тоон үзүүлэлтээр харьцуулахад ч гэсэн энэ өөрөө их өрөөсгөл одоо санагдаж байгаа. Тэгээд төгсгөлд нь нэг зүйлийг хэлэхэд ер нь энэ зүйлд бол улс төржилтгүйгээр дараа дараагийн шатндаа бид нар алдаа гаргахгүйгээр бүх энэ зүйл дээр одоо ингээд ирэмблээд одоо явах зүйтэй байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол хилцэх нь зүйтэй. Тэгээ яг хоёр нь алдаа гаргасан байх гэдгээ бид бол ойлголоо. Энийг нь засаж залруулаад хитрхи одоо нэг тал руу нь туйлширахгүйгээр одоо энэ асуудлыг бол одоо шийдэх нь зүйтэй байгаа. Тэгээд хэрвээ энэ асуудлыг шийдэхгүй бол нөгөө үндсэн хуулийн одоо тэр 27, 39, 51, 56, 65 гэд энэ бүх зүйлүүд дээр ерөнхийдөө хууль санаачилж оролцох эрх нь одоо доголдоно. Тэгэхээр би зөвхөн нэг зүйлийг хэлэхэд өнгөрсөн парламент, энэ парламент, өнгөрсөн засгийн газар, энэ засгийн газар бол дийлэнх олонх нэг намынх байсан учраас бид энэ дээр энэ арчил. За шижил дараах асуултанд хариулна. 82 дугаар микрофон. За өнтөнтэй гүшиний асуултанд хариулъя. Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлцэн батлах үеэр ерөнхийлөгчийн 33 дугаар зүйл дээр албатай асуудлыг энэ талаар яригдсан гэж асуулаа. За бидний хувьд бол яг үндсэн хууль нэмэлт өөрчлөлтийг хэлцэн батлах үеэр явж исэн тэмдэглэл протоколуудыг бол нэг бүрдэл үүсгэн энэ талаар бол яг хэлцэн батлах үеэр энэ үеэр онцлон ярьж байгаа юм байна лээ. Тэгээд үндсэн Монгол улсын үндсэн ерөнхийлөгчийн одоо энэ бүрийн эрхтэй холбоотой асуудал дээр ярихад 2017 оноос ерөнхийд сонгоцноос хойш яг өөрийнх нь бүрийн эрхийг нэмэгдүүлсэн хуулийн төсөл бол нэгээс ч санаачлаагүй гэдгийг онцлон дурдмаар байна. За эцсийн сүүлдний хэлэхэд яг 33 дугаар зүйлтэй холбоотой зүйлүүд бол яг үндсэн хуулийн нэмэлт хэлэлцүүлгийн үеэр бол яг онцлж ярьж ирсэн юм бол байгаагүй.